2 оноос өмнө хотын Аз иргэлийн бүсэд зай завсар гарвал барилга барьдаг байсан бол нийслэлийн арчилсан намын шинжилгээний баг гарч ирснээр нөхцөл байдал өөрчлөгдсөн. Хотын төвийн Аз иргэлийн бүсэд барилга барих зорилгоор газар олгохоос татгалзаж, гэр хорооллын газрыг барилгажуулах ажилд хөрөнгө оруулагчдыг татах бодлого эхлэж үр дүнгээ өгч байна. 2013 оноос эхэлсэн гэр хорооллын дахин төлөвлөлт хүн амын 9%, нутаг дэвсгэрийн 14%-ийг хамарч өнөөдрийн байдлаар 38 байршилд хэрэгжиж ажил амжилттай явж байна. Өнөөдөр 500 гаруй айл өрх газраа байраар сорж тохилог орон суустай болоод байгаа. Эдгээр айл өрхүүдийн нэг Цагаан хүү гоох Баянзүрх дүүргийн 14-р хороонд гэр хороол 30 гаруй жил амьдарсан. Харин одоо газраа байраар сольж тохилог орон суусанд нүүж ороод хитгэн онож байна. Дахин төлөвлөлт гэдэг нь их үр өгөөжтэй ажил болж байгаа гэж би бодож байгаа. Яагаад гэвэл тухайн хүн орсон суугаа газар та байгаад байраа газраа дахин төлөвлөлтөнд өгөөд ингээ гарахад бол нөгөө хүнд илүү их ашигтай. Амьдрал нь ч тээшлээ явчихна. Үр хүүхдэн ч гэсэн сэтгэл санаа өндөр. Байранд орлоо, бид байранд орлоо, их тухтай тогтоо юм байна. Аваа баярлаа л их юм. Сүхбаатар дүүргийн 14-р хороо өмнө нь Утаа Унаартай шавар шавхаатай гэр хороол байлаа. Тэгвэл энэ газар 4 жилийн дотор 1440 айлын орон суусны хороолол хангаа нэртэй хотгонд сургууль цэцэрлэгтэйгээ сүндрэлжээ. Иргэн эх хотынх 10 гаруй жил гэр хороолд амьдарч байгаа дахин төлөвлөлтийн ачаар тохлог дулаахан цэмцгэр хороолын оршин суугч болсондоо баяртай байна. Одоо энэ залуучууд бидэнд чинь ерөөсө гол явчинлын дахин төлөвлөлтөөр нь газраа байраар сольж байгаа явчинлэг давуу тал болоод их боломж нэгдэж байгаа байхгүй юу? Тэгээ яг цалингаас цалингийн оронд амьдардаг бидэн чинь бол бас их байр хахад бас их нөр мөрөөдөл зүүдч гэдэг юм уу тийм үргэлж хэлсэн л та. Снийгсэн мөрөөдөл бийлүүлэлт. Мөрөөдөл бийлүүлж байгаа гэсэн үг л дээ. Нийслэлээс энэ сайхан дахин төлөлт гэдэг юм их зохион байгууллаа. Тэгээд энэ газар дээр нөгөө бэрэн компани бариад ингээд энэ сайхан бүрэн тутам бол байр бариад бид нэр ингээд бас тохлог орон цацар ангасан дөрөнгө хэрэг баяртай сэтгэл хангалуун байна. Анх гал голомтой бадрааж байсан газара ирээдүйд үр хүүхдээ өвлөгдөж үлдэх байраар сольсонтой баяртай байгаагаа гэрээ эзэгтэй ийхүү уучлаа. Яг энэ айлчлаг дахин төлөвлөлтийн үр шимийг хүртэж байгаа 500 гаруй айл өрх байгаа. Энэ тоо цаашид нэмэгдэж энэ онд гэр хорооллын хашаа байсан газарт 4044 айлын орон сууц ашиглалтанд орно.